300,000 хүрвэл чи өөрөө жирэмсэн болох гэж байгаа юм уу? Чамд бол 1 сая. Би өнөөдөр хоолойгоо чарвтал та нарт хичээл заах. Сайн байцгаана, намайг Энхрээ 8 2 дугаар сургуулийн 8 дугаар ангиас суралцдаг. Юу уншиж? Шаад өөртөө ингээд харж байгаад уншсан ч гэсэн хамаагүй яах гээд. Арын гудамжны эмээ худгаас усаад дааж ядан маажигнаж явлаа. Хүүхдүүд горьдогоо ичв чи. Үг нь. Горьдохгүй үг нь би юм. Уучлаарай. За, хагас өдөр түрүүчийн 7 хоногийн хагас Багш нарын хичээлийг жоохон. Дарангоо. Яг хатан шиг харагдав. Одоо ингээд харах юм бол манай одоо анги маань тэр чигтээ охидууд байдаг. Тэгээ тийм болохоор ер нь ангидаа ийм гоё Байршуулах гэж байгаа тий. Яг ийм хэрэглэсэн хэсэг байршуулах гэж байгаа. За, чамин Хичээл дууссан. Одоо миний хичээл дуусаагүй. Ер нь одоо ингээд эмэгтэйчүүд хамгийн их байгаа шүү дээ. Манай бэлгүүний тооцвол бас бүгдээрээ эмэгтэй шүү дээ. Аа тэгээд та хэдэд бас яг хичээл мичээл хийж явах үед, дасгал хөдөлгөөнөө хийж явах үед хэрэгцээтэй болов уу гээд бид нар болохоор ангидаа ийм ариун цэврийн хэрэглэлний сав тавьж байгаа. Тэгээд та хэд магадгүй гэртээ мартсан эсвэл гэнэт одоо анх удаа ирж байгаа зүйл тохиолдох юм бол эндээс ариун цэврийн хэрэглэл аваад хэрэглэж болно шүү. За. За. Гоё хэлээд байна. За, энэ болохоор биш үү бас аймар сонирхолтой, та нарт бас хэрэгтэй за юу. Энэ ингээд хатад гээд ариун цэврийн хэрэглэл байгаа байхгүй юу? Монгол брэнд ийм Монголд ганцхан ийм ариун цэврийн хэрэглэл одоо үйлдвэрлэдэг газар байдаг юм байна. Одоо Монголын үндэсний үйлдвэрлэл гэсэн үг байхгүй юу? За, энэ болохоор ийм аймар гоё одоо уралдаан гэх юм цаашаа. Шагналын самтай нэг юм гоё зарласан байгаа за юу. Та бүгдээрээ ор. Тэгээ энэ ингээд хатад гээд ариун цэврийн хэрэглэлийг худалдаж аваад худалдаж авсан баримтаа WooBox гэдэг аппликейшнд ингэж уншуулад за юу. Тэгээд 6 сарын 15-нд ялагчаа тодруулна. Тэр ялагч яах вэ гэхээр гурван найзаа аваад Universal руу аялах юм билээ. Аймар гоё юм. Гурван найзаа аваад. Тийм. Чи хэрвээ ялах юм бол гурван найзаа үнэгүй дагаад авах юм шүү дээ. Хүн амьтанд хэлмээргүй сайхан юм биш үү найзуудаа. Би одоо бас сайн явъя л та. Би явъя л та. Би та нарыг Та хэд хэрвээ тэгээд одоо Universal явах юм бол хэн гурвыг авч явах юм? Би өөрөөр аваа явна. Үгүй шүү дээ. Гурван багшийгаа аваа явна за юу. Гурван найз гэж гурван багшийгаа аваа явна. Нэгээ За, яах вэ, тэгээд бид болгоё. Нэг нь өөрийнхөө мөнгөөр явчих яах вэ? Гэтэ ямар гоё нэг юм дөрвүүлэнд нь яг зориулсан юм шиг урамшууллаа тий. Чи яг түрүүлэх юм бол хэнийг ямар гурван найзаа авч явах вэ? Аа, Жижгээ, Ундрал, Жими гээд гурван найзыг авч явна. Амал. Амлаж байна. Чи ямар гурван найзаа авч явах юм бэ те? Та гурвыг л аваа явна шүү дээ. Яг уу? Яг. Энэ эвгүй. Энэ эвгүй, энэ эвгүй ээ. Авч явах зөндөө хүн байна. Аягүй олон юм байна авч явах юм. Нөхрөө авч явмаар байна, хүүхдээ авч явмаар байна. Аягүй олон хүн байна шүү дээ бас. За тавсан байна. Найзуудын л урамшуул. Бас нэг сони яг дөрөв тэгдэг юм байна тий. Тийм байна. Гоё. Би зүгээр нийтлэхгүй л дээ. Гэхдээ зүгээр нэг асууж за. Энэ бичлэг хэдэн лайк хүрвэл дугуйлангаар аялалд явах вэ? Аялал 471 яваад яваа. Яваа яваа. Найзтай гарсан штэ, гарсан штэ. Хэлж чадахгүй. Хэлж чадахгүй байгаа штэ. Гэт гэх юм бэ найздаа. Хаашаа аялах юм? Бага. Манай дундаж үзэлт. Дундаж лайкны тоо хэд вэ жими хардаа. Би удас маш бага байж Тэгж Болоо. 50 мянга. Лайк хүрэх юм бол За хүрнэ. За яг хүрвэл яг ингээ оройч бас үүрээр ч бас хамаагүй шууд чемодан аваа гарна штэ. Тийм штэ, та нар за амлаг шүү. Яг чемодан аваад гарна шүү за юу. Тэгээ нээрээ тэгэхээр 50 мянга хүрчих юм бол хэдүүлээ гоё өдрөөр төнхөл рүү аялна. Оо тэгээ яваа.. Яаж чи наа чи? Одоо үгүй энэ доор одоо нөгөө нэг аясай анги шиг доор нь бичмээр байгаа байхгүй. Хэрвээ тэгэх юм бол тийм юмар нь бай гэж бичмээр наа. Монголчуудаа. Таны тогтоох уу? Гоё оролцоорой за. За. А тэгээд хэлэхэд өөртөө хэрэгтэй зүйлээ аваад уралдаанд оролцоод универсал аялаарай. Та бүхэнд амжилт хүсье. Тэгээ дөрөв найз Авах уу? А? Авах уу? Авъя. Би миний оронд авах уу? Тэгээ надаас амар биш. Үгүй тэр яах вэ? Сая нэг ийм боллоо. Би сая харин Харин 50,000 лайк. Манай ганц инээд муутай гайхалтай өгч. Энэ бичлэг 50,000 лайк хүрэхгүй байх те. Өмнөх чинь бол намайг ч 100 мянга дээр жирэмслүүлэх гээд байгаа шүү дээ. Тийм үү? Тэ. Тийшээ матж байгаа ш найзуудаа. 100 мянга руу 100 мянга руу матж байгаа шүү дээ. 100 мянган лайк хүрвэл жирэмсэн болно гэнэ. Биш өмнөх бичлэг дээр нэг тэгсэн шүү дээ. Тэгсэн чинь тэр чинь мацаа яваад байгаа байхгүй юу? Яа тийм хараа. Тэгээ та нар тэгээ яагаад 200 мянга лайк байсан юм байна. Тэгвэл бага хэлсэн биш үү? Үгүй шээ яана тийм үү тийм болсон юм уу? Ингэж хэлэхэд төрөх байхаа. Үгүй мөрний Тэгээ маргааш өглөө харсан чинь яг 50 мянга. Тэгээд 100 мянга хүрвэл чи өөрөө жирэмсэн болох гэж байгаа юм уу? Юу тийм дураар амьдралыг минь тэгээ шийдчих юм үгүй Чи Тэр өөрөө хэлсэн юм шиг. Үгүй тэр чинь хамгийн гол хүрээгүй найзуудаа. Угаасаа хүрэхгүй боломжгүй. Яана. Одоо зүгээр тал дээр гацсан. Хүрэхээс өмнө одоо устгах мусгах юм уу яа? Яг тэр хэсэг. Энэ бол яг хөө боломжтой л юм байна. 50 мянга хүрвэл яг хөө тэгвэл явчаад ирвэл явчаад ирж байна. Аа? Нэг болоог байдаг шүү. Багшаа багшаа багшаа. Юм асуу. Жижигхэн багшаа. Чи ерөөсөө битгий юм асуу. Чамайг яг жижигхэн багшаас асуусан байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь манай хагас сайн дээр гэсэн байхгүй юу? Одоо ингээ энэ дугуйл ингээд бий болж байгаа шүү дээ. Тэр ингээ хоорондоо яаж ярилцаж бий болгоё гэж ярьж байсан. Ямар үйл камер унтрахаар ярьж. Битгий унтраа. Худлаа худлаа. Яг тэ дугуйл ажилласан тгий ингээд ажилласан. Тийм. Ажил төрөл хийх үү гэж. Ажил хийх үү, ажил хийх үү, хүүхдүүдтэй ажиллах тгий тгий. Мөнгө олох мөнгө олох. Тэр аягүй. Тэгж бодсон юм. Амар ээ. Тэгэхээр би өнөөдөр хоолойгоо чаралтал та нарт хичээл заах. Та нар ингэж боддог юм уу? Ер нь 10 хэдүүлээ нэг таныг 5 юм болтон тавуулсан тэгээд лайк даруулчих юм бол тэгээд хүрчин дээ. Ер нь boost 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 гэх. Boost гэдэг шүү дээ. Органик шүү дээ. Органик, органик. Ер нь нэгэн гэж байж. За өнөөдөр эндээс октодтой нэг нэг ширхгийг өгнө. Цүнхэндээ байнга. Оо энэ үхлээ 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 энэ. Цүнхэндээ ер нь байнга байхгүй бичлэгтэй явж байгаа биз. Нэ таавааса хэдтэй лээ? 11-тэй. Ууж а 11. 11. Уг нь надад 12 ба. Тийм үү? Хамгийн жоохон хэсгээ яриад байлаа. Та хоёр ч зүй лүү? Тийм. Би бас анх орж ирэхдээ гайхчихсан юм аа. Зүгээрээ Ундрал бид хоёр шиг л юм байна. Би гэхдээ 5 дугаар ангидаа яг 5 дугаар ангийн 9 дугаар ангидаа юм байсан. Би ч жоохон яг юм намайг хаг жижиг мижиг. Намайг аймар жижиг байд намайг аймар. Тэгэл их чинь 12 дугаар ангиа төгсгөөд. Зүгээр шүү дээ. Сайн нөөгч. Аа. За хоёр дахь би авч. Аа. Би гурав дахь. За баярлалаа. Хатад авах хүн байна уу? Stage нь би авчих. Баярлалаа. За хоёлаа дараа нь хоёлаа. Цүнхэндээ гоё хийгээд. За аваад аваарай. Аваарай аваарай аваарай. Бэлгүүнээ авъя гэж. Яагаад байж болохгүй гэж. Аюулын байхгүй да энэ чинь ингээ тий. Одоо нэг сайхан зураг авах. Амьдралаас ариун цэвэр ирэх хараа. Slay. Болцсон уу? Дуусаагүй. Нэг нэг. Йоо. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Ийшээ ингэж юм уу? Энэ одоо үнэн аж ахуй чинь байж байж байгаа хийж мэж байгааг юм ердөөсөө. Задлаа тавьчих. Энэ гэхдээ Тэгээд юу доор нь шөнийхэн тийм гэсэн. А энэ шөнийх юм уу те? Шөнийх байсан биш үү октодоо гэж. 8 ширхэг 29 ширхэг. Зүгээр зүгээр. Шөнийх чинь сайн штэ бас те. Оо чи хүүхд Чи өөрөө хүү хэлээд ах чи. Би чамд хоёрыг өгье. Нөгөө нэг цагаан сараар бэлэг авахгүй үлдчихдэг штэ хүүхдүүд. Нэг тэр шиг. Охидуудаа цагаан өндөө өмсцгөө. Бүжиглээ. Тэр реклам мэдэхгүй даа. Мэдэхгүй. Яа. Гүн нээрээ яаж чи одоо хэдэн оны реклам юм бэ? Ямар жоохон багт толгойтой байсан гэхээр чинь та нар мэдэхгүй тодорхой юм. Хаалгараа өсөж байсан. Нэг аймар Аа. За гол нэг уралдаанд авъя. Тэг гол нь уралдаан шүү. Чи нэг үгүй юм залахгүй дөрвөлхэндээ байнга ороод ивэл яа. Байнга аваад уу? Тий. Дөрвөлхний ороод дөрвөлхний төрүүлж. Түрүүлнэ гэж яах вэ? Гэхдээ болно гэсэн юм. Дөрвөлээ хамтдаа аялъя л та. Аял. Ер нь энэ лайк хэдэн юу биш ээ. Энэ бичлэг хэдэн бичлэг хүрвэл байж. Энэ лайк хэдэн бичлэг Байж байгаа чи. Энэ бичлэг хэдэн лайк хүрвэл байгууллагаараа аялах вэ? Чамд бол 1 сая. Чамд бол 1 сая. Чамд бол 1 сая. Ингээд шөнийн хэрэглэл байгаа заяа, энэ цэнхэр өнгөтэй арай ихийг шингээдэг. Битгий хамраа. Юм гарчихсан. Тэгээд нөгөө талд нь болохоор өдрийн хэрэглэл нь байгаа шүү за. За тэгээд одоо энийг сайхан багш нар нь гоё унахааргүй газар наач. За. Одоо наа. Чамд яасан бэ? Манай энэ саяны зузаан дэвтэр шиг байгаа. А түрүүн тэр Би гарын үсгээ зурж байна. Битгий миний гаранд хүрээд байлаа. Аа яа. Багш, би дараасаа гэхэд танаас өндөрлөж яах вэ? Би дараасаа гэхэд танаас өндөрлөж яах вэ? Аа за. Яна надад муухай бичиг. Чи бүр ингээ бариад авчихсан тийм штэ. Баярлалаа, хайртай шүү. Би болчихжээ. Яа. Сая жижиг юу гэсэн бэ? Хайртай шүү гэсэн. Аа. Надад уурлаа. Хайр чи яа гинт Яг гэнэт юун гарын үсэг болоо явчих. Аа? 7 хоног болгон уулзаж гэнэт юун гарын үсэг болоо. Багш нар бичих биш ээ. Найз Үлдсэн 5 хоногтоо санаад идэм юм аашийн. Ардынхаа хайрцгийг надаа голд нь ач. Энэ ханад аваа. Аа. Яси сэмпай. Мэдэхгүй. Юу сэмпай мэмпай Мэдэхгүй. Наруто дээр чи юу гэдэг? Одоо энд хажуулаас нь авах юм уу? Энэ талаас Энэ нь өглөөнийх нь өдрийнх энэ шөнийх. Аа, тийм үү? Энд нэг өдөр гэ бичсэн байна. Аа, тийм шүү Энэ дээ. талд шөнө гэ бичсэн. Аа, Энэ гэхдээ ингээ юу байгаа юм уу дандаа? Газруудаар ер нь байгаа юм уу? 10 жилийн сургуулиудад энэ хатад гэ брэнд өөрсдөө байршуулсан байхгүй. 10 жилд аймар хэрэгтэй шүү харин 10 жилд ч бас хэцүү байдаг гэсэн шүү. Аа. Найзуудаасаа а цэх байна. А цэхэд байна. Одоо л хатад байгаа шүү дээ. Тэгэхээр банераасаа хичээл тэгэнгүүт банераа нь А цэхэгээ мэдсэн. Аа, Одоо л явж ирсэн. Зайлаа. Би явах нь манай хотод ч гэсэн гэх юм нэ. Бактери эсрэг гэж шүү дээ. Илүү нэмгэн харшил өгөхгүй ингээд сайн гайхалтай. Цэвэр ариун нандин. Энэ жоохон эмо байгаа юм уу? Яасан? Энэ яасан? Ер нь нэр цэвэр. Аа? Гарч юу мэдэхгүй. Юм мэдэхгүй. Тэгээд найзуудаараа хооллох янзын шүү. Одоо ингээд юм нэрцэг үе юм царайтай. Юм нэрээгүй. Удахгүй ирэх гэж байгаа юм байна. Ирсэн юм хүчилгийн хувьд. Ирсэн бол байна да. Тэндээс хатад авах хэрэглээрээ. Камераа эргүүлж бас болно. Тэр хүн бас ирсэн гэж үү? Найзуудаараа хамтдаа штэ ердөөсөө. Би дагадаг тий. Дагадаг тий ялцж. За юм юм ирсэн найзаа гарч хоол. Хоол тий. Болгоомжтой. За, тэгээд Universal явахын төлөө болгоомжтой. Болгоомжтой. Миний хамгийн сайн гурван найз. Жинхэнэ миний гурван сайн найз. Гэхдээ гурвуулаа гоё боломжтой. Дөрвүүлээ аймар гоё боломжтой биш тий. Үгүй. Юу юм те? Харин тий, яг сайн хасчлаа л та. Ганцхан өөртөө найдлага тавих биш. Тэгэхээр гурван хүн хожиход Найзуудаараа ярьж байгаа бас аваад байна л тий. Дөрвөн охины юм ч бас. Одоо ингээд Байгаа Дөрвөн охины юм ч гоё. За, хурдлаа чи гү гү гү. За, хаттай дал хий. За. Тэрийг авчих. Чи мэдээ. Сахалтай нөө. За, нэг иймэрхүү тэгээд Universal явахын төлөө. Явах, хамтдаа явахын төлөө, хамт байхын төлөө. Хамтдаа хоол идэхийн төлөө, хамтдаа уухын төлөө, хамтдаа юм Юу ч чадахгүй зүгээр. За. За. Тоглож штэ. Тэр шиг хэн угсарсан. Энийг хэн хийсэн? Хэн угсарсан юм бэ? Энэ гэрлэхийг хэн хийсэн? Оруулж ирсэн. Энэ дундаж шахсан шүү дээ. Энэ барилгаж бүр ундал барьсан. Барьсан гэдэг байгаа юм чи. Би хувийн барьдаг. За, гарья аяа энэ. За, яваарай найзаа. Гэхдээ нэр юм хэцүү үед бас ингэж тохиолддог. За, ингээ боловсрол ингээд дуслаа..